Намцхан үзэгчтэй та бүхэн орой амралтаа идэх тө өнгөрүүлж байна уу? За аймгийн гэмтэргээс үрдчлэн сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөл NBTV телевизтэй хамтран бэлтгэдэг дуудлага хууль зүйн нэвтрүүлгийн шин дугаар та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. За бид энэ удаагийн дугаараа аймгийн цагдаагийн газрын замын цагдаагийн засагтай хамтран бэлтгэж байна. За учир нь өнөөдөр 10 дугаар сарын 16-ны одоо бэлэгцэн өдөр. За өнөөдөр бол одоо 28 маш их болж байгаа учраас замын цагдаагийн засгаас 10 албагч, за гэрээт цагдаагийн хилцээс бол 10 албагч, нийтдээ 20 албагч одоо энэ зам тээврийн одоо хөдөлгөөний аюулгүй байдлын чиглэлээр хяналт шалгалт явуулж байна. Тэгэхээр та бүхэн дуудлага хууль зүйн нэвтрүүлгээ хүлээн авч үзнэ үү. Хамгийн замын цагдаагийн засгаас гэрээт цагдаагийн хилцтэй хамтраад нэгдсэн ял шалгалт хөн боож ажиллаж байна. За замын цагдаагаас 10 албагч, за гэрээ цагдаагийн хилцээс 10 албагч, ингээд 20 албагч 10 чиглэлд шуурхай албаны 3-4 автомашинтай ингээд ял шалгалтын цөөн боож ажиллаж байна. За өнөөдрийн үед бас нэг намрын бас нэг сайн өдөр гэдэг утгаараа бас нэлээд урам нэр их олноор болж байгаа. Нэлээд хөдөлгөөнтэй багш хүн. Тэгээ одоогийн байдлаар хэд цогтор автомашин жолоодсон 10 жирчл журмлагдсан байж байна. Тэгээд бид нар өнөөдрийн гол нэг цаарамжийн гол зорилго бол энэ цогтор автомашин жолооч төчтөөс урсан сэрэлт таслан зогсоох цогтороо үлдэхэд гэмтээс одоо урсан сэрэлт хэлтэй юм чиглэлээр ял шалгалтсан болж ажиллаж байна. Замын цагдаагийн засгийн хувьд бол одоо бэлэн бусаар торох төхөөрөмжтэй болсон. Яг энэ төхөөрөмжийг ашиглаж эхэлснээс хойш хичнээн жолоочд одоо хичнээн хөрөнгө торгуулнаг тулаад байна. За тийм энэ зам хөдлөлийн аль хөдлөлийнхөө бол 9 сарын 1-ээс мөрдөж гисэн тоолууд болоод энэ хуулинд бол торгуулийн харамжийг бэлэн бусаар ногдуулна гэдэг хөвчлөлт өгсөн байж байгаа. Тэгээд аймгийн хэмжээнд бол одоо 44 сая төгрөний хөрөнгийг одоо шийдвэрлэж өгч 10 ширх багж бол бид хүлээж аваад 9 сарын 25-ны өдөр хүлээж аваад үйл ажиллагаанд ашиглаж байна. Замын цагдаагийн газраас бас 2 багж ингээд нийт 12 багж одоо орхон хэмжээнд ашиглаж байна л да. За ер нь бол мэдээж одоо та иргэд маань энэ хууль бид нэр бас мэдээж сурталч орнотын телевизээр сурталч ажиллаж байна. Гэмтрээс сурсан зэрэг ажлыг зохицуулах зөвлөлөөс бас тодорхой хэмжээ төр мөнгө гаргаад мэдээлэл юм сурталчлааны зөвлөлөд бас иргэд жолооч нарт хэвлэлж байгаа тарааж байна л да. Иргэд жолооч нар бас мэдж байгаа ер нь альч одоо цахим зөрчлүүд дээр бол ногдуулж торгуулийн харамж бол нэмэгдсэн. Энэ утгаараа бол мэдээж сургуулийн хэмжээл өсөж байгаа. Жишээлх юм бол одоо цогтур автомашин жолоодсон тохиолдол хуучин бол 6 сар 2 жилийн хугацаар их хасдаг байсан шүү дээ. Одоо бол 6 сараас 2 жилийн хугацаар ирэх хасаад дээр нь хөдөлмөрийн нөөцлөд доод юмчи 2 дахин буюу 384 сая төгрөөр цогтор автомашин жолооч болгон даргаж байгаа шүү дээ. За тэгэхээр энэ бол бас нэлээд торгуулийн хэмжээл харуулын хэмжээл өсөж байгаа юм үзүүлэлт гарч байгаа л да. За та бичиг хүнтэй шалгуулна. Атай шинэ бүлэн үү? Эсвэл тийм үсэн хэвчлэн байна. Эсвэл нэр яг юу хайч вэ? Наугаал нь хэний эзэмшлийн машин бэлээ? Миний. Ха? Миний. Тийм үсэн хэвчлэгэ жолооны үнэтэй байж хөдөлгөөнд орсноо гээд. Замын хөдөлгөөний 2-1-ийн нэг заасан байгаа тийм ээ. Хэж байгаа юу та? За ямарсан? Таны тэр юус чууж үү гэдэг яа. Бана. Яса. Аа точч. Аван. Хамгаалал бүс яага бүслэхгүй нэ. Бүсээ бүсэлж сай тайлц. Тэгээ бүсэлж ирсэн намайг хүчлэх үл байна да. Цагийн машины зогсоох тэгээд буудын үл тайлчих. За амгалах ус бүсч явж байгаа. Байна байна байна. Төмөр хүн юу? Тий. ВЦ ангилтай юм. Тий, ВЦ ангилтай. За машины хам дугаарыг хэлдэ та. Буа. Буа 045. Майнд 724 биш үү? Биш, энэ хуучин дугаар. Аа 2 45. Байна байна байна. 45 уу? Тий. Буа ёо. Я буа. Таны тэр өвчлөлийн зөвтлийн их хэр
ихгэр л асахгүй зөв тал ич. Тий. Хойцын дамж. За буужир харагдтаа тав. Энэ гүн чадлагаа танил орч хойдол хийш. Энэ үг нь яга сар. Ой сахтаа сойч хийш. Ганы мөндөрч юм уу тийм үү? Мөндөрч багтаа ирсэн юм. Мөндөрч. Энэ тасаа төлч хийх юм. Аюугаараа жолоочо. Натра юугаар. Маасын цай арилгаараа заая. Дараагийн удаа бол зам хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн шинэ хуулиар арга хэмжээ авах шүү за. Бүхэн бүрэн бугуун атгач. Бүхэн бүрэн бугуун. Бүрэн баа. За амсан шүүгэл үү. За чи яа заа. За атг. Жарис 54. Аа ирхээ. Аа ирхээ. Хойсод орсон байгаа даа шүлхэнд. Аа. Хойсод орсон байгаа. Хойсод. Хойсод даа. За үзье. Шалгах чиг үзье. За. Королла юу? Королла Сэрс. Ажлаад ороогүй л байна да. Мэдээлэл чи хон болсон байна шүү дээ. Орсон. Тот юм багт хүн дээр орсон байх хэвчтэй дээ. Тийм багт. Юм цогт гэдэг юм. Тэр чи гарч ирэхгүй байгааз. Өөрөө тэгвэл оруулсан. Би өөрөө доохт нь бодолт явсан байхгүй нэг. За. Тэ? За. Би нэрээ хийж үзэж байгаагүй л байгаа даа. 2 сарын 9-нд. Ха? Ой, одоо ахын хий одоо машин ач авч байна. За, гинэ гээч тэ. Ха? 5-7 ч байна. Бож мөн дүнд та нарыг яаж үшид вэ? Та нар тэрхгүй юу? Бас болохгүй шүү наа. 2 бүхэл 4% зогцолтой байна та. 2 бүхэл. Аа би тэр бүхэл одоо би таа тэлж штэ. Гэхдээ яаж шид байгаа юм штэ. Бид нар хайж. Тэгвэл зөв үү? За зөв үү? Бид тэ дэжлэж байна. Хой хой. Гоо ата. Боод ултра. Хой ата. Хой. Хо. Хоч. Битээс үү? Битээ үү? Хоо битээ үү? Энэ шинэ хууль байна шүү дээ. Бид ийм зүйлээс л өрсөн сэргийлж ажиллаж байгаа. Тэр чинь мэдчихвэр. Та нарын ажлыг үгүй бүгдийн хүнд маш хүнд байна. Цогцолтой биш. 2 бүхэл гарантай цогцолтой. 2.4% цогцолтой өндөр чинь маш өндөр цогцолтой шүү дээ. Тий. А та нарын тэр хийж байгаа ажлыг хүндэтгэж байгаа. Сонио батсан хуулийг бид нар аливаа энэ зохимор автан шинж олгож явж байгаа юм байдлаар гэм тэр өртөх, хохрох, хохрох эрүүл мэнд эд өрөө хохроос өрсөн сэргийлж байгаа ажил шүү дээ. Тий. Зөвчтэй яг одоо 22 цаг 10 минут болж байна. Тэгэхээр бидний энэ ард харагдаж байгаа санаатай 6 маркийн автомашин бол одоо замын цаг дэге албагчдыг одоо дохих үед зүхтаасан 3 пост дамнаж зүхтааж за яг энэс болоод яг хойноос нь одоо замын цаг дэгийн засгийнхан хөөхтөө бас өөрсдийнхөө үр гүцдэг автомашиныг эвдсэн ийм явдал гарлаа. За энэ бол яг өнөөдөр бид дуудлага нэвтрүүлгийг бэлдэж явах явцад сохтуугаар тэврийн хэрэгсэлж олоод зүхтааж байгаа одоо хоёр дахь тохиолдол нь болж байна. Ер нь бол өнөөдрийн хувьд бол согтуу жолооч нар маш их одоо хөдөлгөөнд оролцож байгааг замын цагдаагийн тасгийн албагчид хэлж байна. Тэгэхээр ямар ч байсан согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодод замын цагдаагийн тасгийнхнаас зүхтаах нь бол маш олон эрсдлийг дагуулж болох талаар ер нь албагчид хэлж байна. За тухайн замын цагдаагийн тасгийн албагчдын амнаас эрүүл мэнд эд хөрөнгийг одоо эрсдэлд оруулахаас гадна өөрийнхөө бас амнаас эрүүл мэнд эд хөрөнгийг эрсдэлд оруулж байгаа хэрэг гэдгийг бас хэлж байна. 3 пост дамжиж зүхтэж байгаа цагдаагийн 3 постыг дамжиж. Цагдаа замдэр цагдаа аруугш тогчих бараг шүрэн шүрэн алцгаад бид нар одоо хоёр талаар нь хоёр машинаар хөөж энэ гот нь
гэрийн гаднаас барьж авч ялла. Машиныг энтэй хаяа гэрлөө өгөөж ороод орлого араас хөтөл хүч. Ийм хариуцлахгүй асуудал гарч ирэн л да. Яагаад та нарыг бод яагаад нэг цагдаагийн төсөн эсвэл тохиолд төрчөөд нэг зогтоод байгаа. Яагаад багж үл шалгах таны согтлолтын шалгах гэхэд яагаад багж үлэхгүй юм бэ та? Там дээр ослоо гаргуул яах вэ? Согтоо явж шиг зогтож явж ослоо гаргуул яах юм? Та цагдаагийн алба огчийн тохиогоор зогсож шалгуулах үүрэгтэй биз дээ. Оо ин гэдэг таныг нэрэж мэлэхгүй. Та шал зогтоо явж шít машин бариад өдөөнд орцоо явж шít. Яагаад тэгээ зогтоод зогцсон юм бэ? Зогтоос араас нь хөөж ирээд урд нь шахаа зогсон хажууд энэ хойт мөрчсөн. Маш багж үлдэх чадваргүй л байна л та. Шууд эрүүлжлэхтэй явчих. Сая бол одоо асагтууж болооч цухтаасан юм асуудал гаргалаач. Яг юу болсон бэ? Гэр оролтын шиг дүүрэг үүсгэж байгаа 5798 маркийн Avent XT маркийн машиныг догшалах гэж зогсоод нь тухайн жолооч одоо согтуугаар тээврэгч жолооч үе зүгтаад шалгуулсаа сайжсгэх нөхөл. Дараас нь бид нэр зогсоо шалгаж жолооч шиг саатууллаа. Согтлтын хэмжээ. Согтлтын хэмжээ нь одоо нэг бүхэл гасан. Нилээн согтлтаа гэсэн үг. Манай аймгийн замын цагдаагийн тасгийн хувьд бол бэлэн бусаар одоо торгох ийм төхөөрөмжтэй болсон. За энэ төхөөрөмж дээр бол маш олон төрлийн мэдээллүүдийг нэгэн зэрэг үзэх ийм боломж өрцөн. Ба таны энэ арын ногны гэрэл асахгүй байна да. Асахгүй нэ. Та өөрөө боо таарах та. Татад онгоолгоод өгөө та надаа. За одоо энэ үний датрын гисэн нь байхгүй, датрыг нь шүүж үзье. За эхлээд энэ хүний одоо татад онгоолгоод өгөөхгүй. Бид үстэн жодоны үлхнийх нь дугаарыг хийгээд Энэ дараад жолооны үлхэн шүү. Энэ шар үлхэн 24 оны. Тэр зүгээр. Одоо бол хүмүүсийн ихвчлэн цаарал үлхэтэ болсон байгаа. За энэ гац гац жоод. Тэгэж яах вэ англитэй гэдэг. Одоо цааш нь өргөжлүүлж үзье. Автори мэдээллийг 46 мөгцөө гэж. 46 41 аа ирхээ. Үнсэн доор тавтай шүүж үзье. За бүрс мөнгөлөг ягаан. За энэ хүний татврын мэдээллийг үзье. Татвараа төлсөн байхгүй юу? За татвар төлөгдсөн байна. За онцлогыг нь үзье. За онцлогонд орсон байна. 2016 оны 7 сарын 3-нд онцлогын хугацаа дуусах юм байна. За, номынхын гэрлийг асаасан та. За, машиныхаа бүрэн бүтэн байдлыг хангаж та хөдөлгөөнд орсон. Манай аав юм шүү. Би амийн ортлыг цаанд хэрэгтэй. Тэр нь. Аа за.
За нэг удаа ах сануулад явуулаа шүү. За шинийхэн бүрэн бүтэн байдлыг хангаж та хөдөлгөөнд оролцох ёстой шүү дээ. Тийм ээ. За. За тамаа. За төхөөрөмжийн хувьд сая үзүүлэлтээс одоо бусад ямар мэдээллүүдийг гаргаж ирж харуулах боломжтой байгаа. За энэ хүний бас одоо эхшийн торгуул эхшийн цагаан зөрчигдсэн байх харж байна. Яг энэ хөрөмжийг одоо ашиглаж эхэлснээр ямар ямар одоо өөрчлөлтүүд өмнөхтэйгээ харьцуулахад ямар ямар үр дүн харагдчихэ. За бид нар одоо юм бэлэн босоо торгож эхлээд 15 6 он жин штэ. Бид нар урд нь унцаасаар тооцоо хийдэг гэсэн бол одоо юм бэлэн босоор бүх мэдээллийг хараад энэ хүн зөрчил гаргаж исэн байноу? Зөрчил гаргаж байгаагүй нь урд нь тийм арга боломж байгаагүй л дээ бид нар. Заавал төв цагдаага уцтаад энэ хүнийг эрхэн үнэлтэд явж гин үгүй юу гин заавал уцтаас шалгадаг байсан бол одоо энэ төхөөрөмжөнд дээр шүүд эрхэн үнэлэхгүй явж эрхэн үнэлэхгүй эрхэн үнэлэх бидэд авч яваа гэж гисэн эргэж тэнд дугаараар нь хэлээд шууж үцэх боломжтой болсон. Энэ хүн урд нь зөрчил гаргаж исэн байх үгүй юу гэдгийг бас харах боломжтой. Тэгээ одоо манай цагдаагийн асап сан гэдээ байгаа л да. Асап сангаар ирэн сурвалж байгаа хүний ч гэсэн тэнийг бүр хайж болно. Жолоочны хувьд ер нь яг нийтлэг гаргаж байгаа ямар төрчлүүд байна? За жолоочны ер нь ихвчлэн одоо юм хамгаалалх ус их зүөхгүй байсан бол одоо хамгаалалх ус их зүөх юм ихвшиж эхэлж байна. Одоогийн байдлаар. За ер нь тэмдэглэлээ аягүй өсөрч байна сүүлийн үед. Энэ тэмдэглэл аягүй өсөрч байгаа. Зогс төр буюу удаан зогсох газар зогсч хүнэн бол суулгаж эсвэл зорчих хэсгээр хүн болго суулгаж байна. Хэвтэй тэмдэглэл хэвтэй тэмдэглэл бас аягүй өсөрч байгаа. Өнөөдрийн хувьд таны хувьд яг аль чиглэлд үр гүцдэг ч байна? Нөхцөл байдал ямар байна? За өнөөдөр бол найр наадам болоод нэг одоо баяус найр наадам болж байгаа учраас октогоор тэмцэж жолоодж байгаа жолооч нар айгүй их байна. За үзэгчдээ яг одоо 23 цаг болж байна. Тэгэхээр та бүхэнд замын цагдаагийн зэсэгтээ хамтран хүргэж байгаа дуудлага хөл зөө нэвтрүүлэг 2 цагийн турш бид одоо гадуур сурвалжлаханд явлаа. За энэ хугацаанд бол өнөөдөр яг нэвтрүүлэг их эхлэхэд хэлсэнчлэн 20 найрын жил өдөр одоо болж байгаа 20 найр хийх юм бэлгцээ өдөр болж байгаа учраас гадуур бол согтуугаар тээр хэрэгсэл жолоодох ийм зөрчил маш их байна. За яг 23 цагийн байдлаар бол одоо 20 гаруй тээврийн хэрэгсэл 30 орчим тээврийн хэрэгслийг одоо журамлаад байна. За түүнээс гадна яг согтуугаар тээврийн хэрэгсэл жолоодж байгаа жолооч нарын хувьд бол одоо замын цагдаагийн засгийн альфагчтаас одоо зүхтаах за одоо харахуу гудмууд руу орох за эсвэл хашаанда одоо тээврийн хэрэгслээ байрлуулад гэртээ ороод одоо хүнжилдээ ороод хөвтчих хүртэл ийм тохиолдлуудыг гаргаж байна. Тэгэхээр нэвтрүүлгийн турш бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэнд маш их баярлалаа. За та бүхэн амралтын өдрүүдэд аядахтаа өнгөрүүлээрэ. За ирэх 7 өнөخت дуудлага хөл зөө нэвтрүүлгийнхаа шинэ дугаараар эргээд уулзцгаая. Баяр та үзэгчтэй.